За 12 дугаар бодлого. За 6 дугаар x-с хасахны 3 нь хасах 1-с их тэнцэтгэл өвшин шийдэг ол гэсэн байна. За тэгэхээр энэ бол одоо иррационал тэнцэтгэл өвш байна. За тэгэхээр иррационал тэнцэтгэл өвшийг одоо хэрхэн боддог талаарх одоо эргэн санцгаая. За тэгэхээр за n зэргийн язгуур дор fx гэсэн за одоо илэрхийлэл нь за а-аас их гэсэн утгатай байна. За тэгэхээр одоо манай тохиолдолд бол энэ бол n тэнцүү 2k байгаа буюу тэгш зэрэгтэй байгаа. Ягаад тэгэхээр энэ нь бол квадрат язгуур дотор байгаа болохоор. За тэгэхээр а-гийн хувьд л одоо энэ гурвын аль нь вэ гэхээр за нь тэгээс их бол биш, тэгтэй тэнцүү биш, тэгээс бага болохоор энүүгээр удна гэсэн үг. За тэгэхээр язгуур дор байгаа илэрхийлэл буюу x-с хасахны 3 нь тэгээс их буюу тэнцүү байх ёстой гэсэн байдлаар бодно. За тэгэхээр x-с хасахны 3 нь тэгээс их буюу тэнцүү гэдэг нь x нь 3-аас их буюу тэнцүү болж байна. За одоо энэ тэнцэтгэл өвшийг олон хэлбэрээр бичих юм бол энэ нь өөрөө x хэр ялагдах нь 3-аас нэмэх хязгааргүй байх бүх тоонууд гэсэн үг юм аа. Нэмэх хязгааргүй дээр хаалтна гадагшаа харна. За тэгэхээр энэ дээр энэ биш, а биш, б биш, с биш. За d хувьлбар зөв хариулт болох нь 3-аас нэмэх хязгааргүй.